Зя guys, өнөөдөр бол маш чухал өдөр. Миний анхны тоглосон Үхлийн тойрог 2 гээд аим шин киноны нээлтийн өдөр байгаа. Тэгээд дөнгөж сая гараад одоо нээлт рүүгээ явж гин. Хамгийн гоё хувцас өмсвөл, хамгийн гоё дараа тавиал, ус мүсээ гоё өгчнөр засуулаад. Харж гин үү? Гоё нь. Өглөө жим юмдээ явцсан. Бүх зүйл on point яг миний хувьд. Түгжрээтэй байна. Гэхдээ түгжрээг тооцоолж гарсан. Гэхдээ бас нэг 5 минут хоцорч магадгүй юм биш үү? Миний найз бүсгүй маань явж гин. Камерамен маань машин бариад явж гин. За, уртлын хоёр сэтгэл ямар байна? Гоё нөө. Хурдан л үзмээр байна. Догдолж гин үү? За за, нэг иймэрхүү ямарсан нэлээд догдолсон л хүмүүс байна. Үхлийн тойрог хоёрыг үзэхэд бол Улаанбаатарын түгжээ юу ч бидний төсөөж чадахгүй шийдсэн хүмүүс байна. Тэгээ та бүхэн бас үзээрэй. Бүх кино театруудаар Үхлийн тойрог 2 маань дэлгэснээр гарч байгаа шүү. Guys. Do you want to prolong your breath hold? Pause the video now and continue when you feel the urge to breathe. Round number 2. За, баяр хүргэе. За. Сайн байна уу? За. За, баярын минь. Lady. За. За, ямар ч байсан нээлтэн дээрлээ. Хүмүүс бол харж байгаа. Нэлээ их бас цугларч эхэлж байна. Уран бүтээлчдийн гэр бүлийнхэн, ажлын хамт олон ер нь аюу олуула цугларсан байна. Тэг ямарсан сайхан байна. Одоо л яг хүмүүс ирж эхэлж байгаа шиг байна. Ямар гоё цэцэгтэй юм бэ? Би бол тантай бол тэн дээр постертэй чинь Тэгээ, гарч тэгээ постэр дээр нэгэд илээ. Чи зураг авахулсан л юм байна, тий? Би таны постертэй чинь. Яа, сайн юм бэ? За, за, сайн явж ирсэн. Сайн сууж яв. За, чи яг л Солонгос цагаараа л ирсэн. Би бол Монгол цагаараа гэж хэлсэн шүү дээ. А, Монгол цагаар гэсэн юм уу? За, сайн явж ирсэн. Зажгүй. За, Ямар за. хэм амжуулсан юм бэ? Харин та ер нь гязуулаач, тэгэл кино мино гээл ер нь амжуулсан. Чи хэзээ явлаа? Би 10 сард явсан. 10 сард явсан тий. 10 сараас хойш ер нь л нэлээд сайн буужнуулсан шүү ер нь. Гоё киноныхаа талаар гоё ярихгүй тий. За. Би төшгийг кино тоглосон гэж мэдээгүй, Монголд ирээд мэдлээ. Ерөнхийдөө Үхлийн тойрог гээд хүмүүс бол нэгдүгээр анги мэдэх байх. Монголын хамгийн их одоо суудал борлогдсон кино. А тэрний хоёрдугаар анги гарсан. Хоёрдугаар анги дээр надад санал ирсэн. Тэгээд зохиолыг уншаад аюу гоё таалагдаад шууд ингээд нүдэнд харагдаад тэгэл за за гоё тоглоё гээл ер сэтгэл аюу өндөр байсан. Миний анхны кино. Яг хөө өмнө нь болохоор бүр нөгөө мас заас гэж дүүрүүд ээж тийм ард нэг гар мар нь ордог ч юм уу те, баг нэг хальт мальт орж ирдэг. Нэг тиймэрхүү кинонууд бол орж исэн. Гэхдээ яг энэ бол яг миний яг анхны яг дүр юм бол. Тэгээ мэржлийн хүмүүс аюу их нөгөө драмын бог яах, тэгээд цогоогоо ер нь аюу тийм мэржлийн хүмүүс их байсан болохоор аюу их юм сурсан. Тэгээ тэр утгаараа бас аюу гоё байсан юм бол. Нэр манай төшиг маань таад болсон. А тий, юу лээ? Намайг явсны дараа- явсны дараа өө мдээгүй өө тий штэ. За, баярлалаа. Тий, одоо хүү маань 5 сартай, 5 сартай. Одоо яг нөгөө өнгөрдөг насн дээр байгаа. Тий, айгүй хөөрхөн хийгдүү. Тий, хүүхд ер нь хөөрхөн юм аа. Хүүхд бол өстой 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 л хайр гэдэг чинь л яг тэр л байна ер нь бол. Тий, ямарсан тэгэл нэг хэсэг жоохон нойр муутай байсан. Одоо яг ингээ жоохон дасаал ингээл ингээл ерөөхдөө л явж лээ ямар ч гэсэн. Ер нь дайчгүй шүү. За, би өнөөдөр киног чи үзчихээд За. ямар ч тавилтгүй. За. Яг үнэнгээ хэлнэ штэ. Өө тэгээрээ. Зүгээр үү? Тэгээрээ, зүгээр. Ер нь бол хайр найргүй. Яг шүүмжлэхэр юм бэ шүүмжлээ. Оо, хамаагүй. Чиний жүжиглэлтийн талаар ярих юм ба яг. Тэгээрээ, тэгээрээ зэ. Харин хүмүүс Шууд хэлээрэй. хүмүүс намайг бас ер нь яг ингээд хэлээсэй гэж хүсэж байна. Яг бол би одоо өөрөө яг эхний уран бүтээлч гэсэн яг өөрийнхөө бас ингээд дутагдлыг, давуу талыг яг ямар ч шүүлтүүргүүгээр мэдмээр байна. Тэгжиж хүн өөрөө угаасаа урагшаа бас ахин штэ тий. Төшгийг харахад бол нэлээд өө төшиг нэг өөр өнцгөөс харагдаж байгаа байхгүй. Тий. Гэхдээ яг ороод Тий. нэг бүтнээр нь киног нь үзээ. Тэг яг ютубер түшиг гэдгээс өөр өнцөг харагдана ер нь. Яг яг ютубер чи яг ютуб юугаар явж байгаа. Яг кинон дэр чи яг нэг дүр авч байгаа учраас бас хитрхи өөрөө гаргаж болохгүй. Яг тэр жүжигчин гэхдээ яг тэр дүрийг уншаа тэр дүр рүүгээ орохыг л одоо ер нь хичээн штэ тий. Яс яга инээгээд. Би нөө сүнс сүнстэй кино ер нь бол үздэг. Аа, аа, за. Сүнснээс айдаг, жоомноос айдаг байхгүй. А тийм үү. Хойл айдах Сүнс юм. ер нь хэр их гарах вэ? А тэгээд сүнс яг наа чин бол хамгийн чухал одоо түрүүний миний ярих гэжсэн зүйл л дээ ер нь бол яг сүнсийг бол маш сайн хараар ажиллаарай гэж чамдах хэрэгтэй байна тий. А тий. Тэгээд сайн одоо урилга өгөхдөө нэг шүгэл өгсөн. Аа, за. Би тэрийг болохоор ингэж таамагласан байхгүй. Аа. Аимшиг кино үзэж байгаад айгаад зүрхэн гинт хаагдахаар одоо шүгэн шүгэлтэй. Тий, тий. Тусламж хүсэх Тий, ёстой. тэгэхээр нөгөө ингээд түргнийхээ ирж авна. Тэгээ ард тий ирж аваад амьсгаа нөгөө өвөө хоёр жиш яаш. Яг л энэ бол энгийн нэг аимшиг кино биш. Энэ бол яг жинхэнэ одоо хүний сэтгэл хүрхээр одоо тийм кино байгаа. Тий, одоо бүх шашин л яриад яг нэг тиймэрхүү үүсгийг бол аюу гоё гаргаж өгсөн. Цаагаараа утга санаатай зүгээр нэг сүнс гарч ирээл айргаад ах кино бол биш байгаа. За, Түшиг завгүй байгаа хаа одоо кино нээлтэндээ орно. Тэгээд киногоо үзээд би яг чин сэтгэлээсээ Түшгийг шүүмжлэх үү магтах уу? Тэгээрэй. Киногоо үзчихэд гарч ирээд Тэгээрэй. дээрээ сэтгэлдээ бас хуваалцъя. Тэгээд Би бас гоё сонсомоор байна. Гоё хүмүүсийн гоё шүүмжлэлийг, гоё дүгнэлтийг бас гоё сонсомоор байна юм бол би. За, 35 баярлалаа амжуул. За. Мань энэ авир байж. Харин би жоохон зуршлахгүй даа ингээд наах удаа орж байгаа. За, одоо яадаг вэ? Одоо би чинь хайчих удаа ингээд жоохон ингээд юм нэг юу вэ? Чамаа харж амар гоё болчихлоо ингээд нэг ингээд шууд би суудраад за. За, би хоёул нөгөө нэг vlog оо өргөжлүүлээ хий юм заяа. Тэгээ харин vlog уудаа хий үзэгчнэрээ харж байгаа бах. Бид хоёр бас амлсан дутуу амлалт уу, дутуу юмнууд бас байгаа те. Ер нь энэ 100 ер нь байна үстэй. Байна, энэ зуржингаа байна. За, nice. Тэгвэл хоёулаа ер нь 100 ер нь нилээл ер нь бол найзлах юм байна да. Дахиад За, тэгвэл бүгдээр киногоо үзээд сэтгэлээ хуваалцъя. За, тэгээ. Киногоо чи өөрөө суугаад үзэж байгаа тэгээ гарч ирээд Тий. Би өөрөө ч ер нь киног үзег байгаа. А, тийм үү? Тий, ерөөс үзег байгаа. Тэгээд одоо би өөрөө яг анхны удаа би өөрөө амар догдолцсон ирж байгаа байхгүй ер нь бол. Би кино зүсэд нь өөртөө үздэг Харин үздэг юм бэлээ. Харин би үздэг юм болов уу гэж бодоод яг нөө өөртөөхөө жүжиглэн хэсгүүдээр нэг хальт мальт ингээд харж нэг дуумаа оруулт юм бэлээ зарим хэсгүүдтэй. Яг тэр үед нь ингээд харсан. А тэгэхээр бол яг киногоо бүтнээр нь ерөөсөө үзег байгаа. За, хоёулаа яриад ивэл дуусах юм шиг хэлсэн Тийм ямар. байна, тийм байна. За. За за. За, ер нь энүүгээр жоохон тойръё. За. За, юу байна гэж. За, ирсэн баярлалаа. За, за баярын гэж. Ямар гоё болцсон. За, nice. За, өнөөдөр шүү зэ. Харин тэгээ өнөөдөр сайхан. Сайн байна. Та сайсангүй шүү. Ямар гоё солонгос убаа гэж харсан чинь. За, Баярын мэнд. Сайн байна. За, сайн байна. За, баярын мэнд. За, за. За, баяр. За, баярлалаа. Дүүх нь одоо анхны кино штэ. Тэгэл тий. Тэгэл. Одоо таны хажууд бол одоо тэгэл таны анхны кино ч хийзээ байсан. Аа, за мэдгүй. Бараг 20 20 гаруй жилийн өмнө. Мэддэг чи юу? Тийм шүү дээ. Гол дүр тий. За, баярлалаа. За, за ирсэн баярлалаа. За. За, аа, сайн уу. За. Нөө томсон ямар ч байсан. За. За, сэтгэл манай анхны миний кинонд ирсэн байна. Тэгээ сэтгэл ямар байна? Оо, сайхан байж штэ. Одоо яг одоо үзэн дээ, тэг үнэлэн дээ, тийм ээ. Ямар дараа та тэгээд нэг нууг хэлээрээ. Муу бол муу бай, сайн бол сайн байна гэж. Юу ч үзээ тэгээ, тийм ээ. Харин тийм. За, дажгүй. За, сэтгэл ямар байна? Сэтгэл гоё байна. За, манийхан кинонд одоо анхны кинонд ирсэн байна. Юу гэж бодож байна гэж? Анхны болохоор Тий. гоё байна. Гоё байна. Мань ямар ч мэдгүй. Чиний өмнөөс догдоод байгаа юм шиг тэгээд Харин тийм. Манаас амар догдолж байна. Ер нь бол. том хэлцээр харахаар жоохон эвгүй Одоо санагдав. ингээд зураг мураг харж нэг л эвгүй санагдав. Би өөрөөсөө итгэж өгөхгүй л байна. Одоо хүртэл ингээд. Камера юу гэж бодож байна? Сэтгэл ямар байна? Найзгаа өмнөөс амар сандарч байна. Харин мань бас сандарч байна. Ер нь бол- догдолж байна. Хэлэхэд Монголын кино урлагт шин Брэд Питт тодорч гарч ирж байгаа шүү. Манай найз. Шүү. За за ирсэн баярлалаа. Гурлаа дараач, гурлаа нэг дараач. За. За, яаж зогсох вэ? За, ингэж зогсох. За, ингээд зогсчихлаа. Амар ихтэй би. Бэлдсэн юм байна. Бэлдсэн байсан яа. Би нэдэг мишэдэг. Гэхдээ хүмүүс надад дургүйг мэднэ. Би харалтай ганцаардан. Тиймээс үнийг тавиулж явуулж би чадна. Ганцаараа боломжоор мартын үгсэн хонч нэргэж ирээ. Би заавал үзэж ирээ. Батбилгийн түшиг каниморч байна. Ер нь шүлэг гоё шүү. Nice. урьж байна. Цорын дагаар ажилласан Ганбаатрын мэнд баяр таныг урьж байна. За, бүгдд нь орой минь төргий, хүрэлцэн ирсэн зочддоо баярлалаа. Кино маань таалагдсан уу? Газар айн тэнгэр нэгээ сонсож байна уу? Хариу. Хин сүрэн. Яасан орой итгэж явах юм. Хайцсан бол та. Ахаа, дүү талаас хэд зөрчигтэй очиж байна? Тэнгэр хоёроо сонсож байна уу? Би унжин. Эмээ айл эрт бурхан болцсон шүү дээ. Хаа, би тэтгэлэгтэй тэнцсэн. За ашиггүй те. Анхаа шинттэй дуулгаараа заа юу. За миний аав сайн уу? Таныг ээж л гэж бодож байгаа. Ахагч ер нь гэрээ янзалсан чинь энэ ээж юм гарч ирээд аавын ухаан санаа сэргэх гэд хэрэг болох юм болоо гэж бодоод тэг чинь аваад ирлээ. Чи шүглээ зүүжээ л да. Дандаа орхисон байх юм. Зүү дэвгүүцгч сайнны ёр биш дээ. Манай гэр бүлд ямар нэг юм тохиолдод байна. Хүлгөө минийхөө. Цусны нэхэлтэй хараал гэж бууж байна. Миний хүү хөхөө нэрээ солиод Сибирь явсан. Таны тус надад хэрэгтэй байна. Энэ шүгэл ямар учиртай? Та мэднэ үстэй.